Сайн байцгаана үзэгчдээ. Яг Үнэндээ нэвтрүүлгийн өнөөдрийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр би нэвтрүүлэгтээ Монгол Германы технологийн сургуулийн удирдах зөвлөлийн гишүүн, Эдийн засгийн ухааны доктор, профессор ЭНХЗАЯАг урьж оролцуулж байна. За сайн байна та. Сайн байна. За өнөөдөр манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцож байгаад их баяртай байна. Таны эцэг эх юу ямар мэрэгчлээ, ямар улсууд байв? Одоо таны гурван дүүнер бас үдгөө ямар мэрэгчлээ улсууд болов? Өвөө эмээ чинь ямар хүмүүс байсан? Энэ талаараа хэлээ ярилцсан. За манай аав бол Гаваагийн Чулуунбаатар гэдэг техник механикийн мэрэгчлээ хүн байдаг. Ээж маань бол Урагчаагийн Дэнсмаа гэдэг сургууль хүмүүжүүлэгч цэцэрлэгийн багш. Аав ээж хоёр бол бид дөрвийг би айлын ууган охин. Бид дөрвийг бол хүн болох талаас нь хүн чанартай байх талаас нь их ач холбогдол өгж, нэг талаасаа нөгөө талаасаа бол боловсрал олгоход сайн чиглүүлж өгсөн. Амьдралын сайхан хэрсэн ухаантай, амьдралаа өөрийнхөө үлгэрээр авч явдаг, үлгэрээр сургаж ирсэн хүмүүс байгаа. Манай аав ээж хоёр. Одоо Ахмад Настангууд тэгсэн мөртлөө л одоо манай аав бол ялангуяа маш идэвхтэй гадаад явдлын яамны дэргэдэх дипломат үйлчлэгийн газрын Ахмадуудын зөвлөлийн дарга хийгээд юм санаачлаад Ахмадуудаа зөвхөн байхгүй Ахмадуудаа зохион байгуулад Ахмадуудаа зориулсан байр савыг хамтраад өөрсдийнх нь гараар засаад тэгээд чөлөө цагаа өнгөрөөх одоо дэвлийн амтайгаа харилцах гэдэг ингээд энэ ажлуудыг бол айгүй сайн хийдэг. Тийм амьдралын идэвхтэй тийм хүн л дээ. Манай ээж бол ер нь хүмүүжүүлэгч хүн учраас зэрэг хаанаас нь яаж одоо хүүхдийг дэмжих гэдгийг айгүй сайн мэддэг тийм хүн. Ач нараач гэсэн бас тийм өөрийн гэсэн хувь хүн болоход өөрийнхөө доторыг олоход нь тусалж ирсэн хүн гэж би боддог. Өвөө бол Гомбын Гаваа гэдэг Төв аймгийн Баян сумын гаралтай хүн байдаг. Байсан тэр хүн маань бол Монголын хэлийн цэргийн офицер. Анх 11 настайдаа одоо тухайн үедээ тамгын бичээч болоод одоо бичиг үсгтэй цөөхөн хүмүүсийн нэг байсан. Тийм байна. Тамгын бичээч болоод тэгээд одоо багш болоод тэгж явж байгаад цэргийн сургуульд татагдаад тэгээд Монголоос анх удаага Орос руу ирж цэргийн сургуульд суралцсан хүмүүсийн нэг. Тэнд явж байгаа тэнд Украинд сургууль суралцаад тэгээд Монголдо эргэж ирээд хэлийн цэргийн офицер болоод одоо нөгөө Аралдартаа нарнгийн отряд хэлийн цэргийн тийм ээ отряд эднэрийг удирдах явсан хүн л дээ. Манай хэлийг Монгол улсын хэлийг дархан хэлийг тогтооход нууц одоо үүргийг гүйцэтгээд урд хэсгийн хэлийн одоо урд хэсгийн дархан хэлийн шонг босгоод цаж явсан хүмүүсийн нэг тэргээр би бас их барахдаг. Би бас эмээ өдөр өссөн л дөө. Тийм учраас яг тэр нь бас намайг хүн болоход их чухал нөлөө үзүүлсэн болов уу гэж боддгийн. Ямар сандаа нөгөө Германд олон жил очиод ирэхэд чамаг одоо ямар вирусаар хашаа татаад ирсэн юм бэ гэж бас найзад асууж исэн байхгүй. Тэгээд тэр вирус нь бол тэр одоо бүрэл баг бахын л одоо тогтсон тийм дархлаа юм билгүй дээ. Монголоо гэсэн дархлаа бол маш сайн суусан биш үү? Тийм байна. Би таныг 6 дугаар ангиас Румынийн Бухарест руу гэр бүлээрээ явж тэнд бас нэг баггүй хугацааг өнгөрөөсөн гэж сонсч ирсэн. Тийм. Их багтаал явсан юм шиг тий. Тийм. Тэр ямар ч удаа чи социализмын үе шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Аав маань өөрөө бол техникийн чиглэлийн мэрэгжлийн хүн. Тэгээд өөрөө хүүхдүүдэд би гадаадын олон улсын түвшний одоо мэдлэгтэй боловсралтай болохын тулд юу хийх ёстой юм бэ гэгээд бодсон байлээ. Элчин сайдын яамд манай Монгол улсын элчин сайдын яамд ажилд ороод тэгээд бид нэр Бухарест руу би 6 дахь ангид байсан. Тэр их гоё дурсан. Тэгээд тийшээ томилогцсон их сайхан дурсан мэл та бүгдээрээ вокзал дээрээс ах トゥ самраг садан бүгдээрээ өдөж өгөөл вагонд суугаал 5 хоног Москва яваад тэгээд цаашаа Москвагаас 2 хоног бас Бухарест яваад тэгээд Европын төвд ирж исэн та. Танаа аав хоёр ер нь ямар мэрэгчлээ улсууд байдаг юм? Манай аав бол автомобиль механикийн хүн. Ээж минь болохоор хүмүүжүүлэгч. Эргэж ирээд хаан сурав. Би тэндээ 10 жил төгсөөд нөгөө зөвлөлт холбоот улсын тухайн үеийн зөвлөлт холбоот улсын элчин сайдын яамны директор олон улсын сургууль. Тэнд чинь нөгөө тухайн үеийн социалист орнуудын хүүхдүүд Чех, Болгар, Герман, Урмын тэгээд Югослав гэл тэр бүх хүүхдүүд Оросууд тэгэл Молдав гэл янз янзын хүүхдүүдтэйгээ 4 жил суралцаад Монголдо ирээд Монгол улсын их сургууль
орсон. Зөв. Тийм би эхлээд инженер болох зорилготой байсан. Зээ. Тэгээ инженер болох зорилготойгоор юунд ирээд Германы инженерийн бэлтгэл гэж тэр үед байсан. Хамгийн сүүлийн Германы инженерийн бэлтгэл. Тэнд нь орсон. Тэгээ тэнд нь орсон чинь герман хэлээ сураад математик физика бэлдээд германд сурах гад инженер сурах явж исэн чинь 2 герман нэгтээд. Тэгээд 2 герман нэгтсэн учраас зэрэг арчилсан герман улсын хэрэгжүүлж исэн тэр хөтөлбөрийг бид нэр одоо үргэлжлүүлэхгүй. Тийм учраас Монголоос ахаад оюутан 10 жил төгссөн оюутан байхгүй. Зөвхөн ихтэй сургуультай явж байгаа эсвэл ихтэй сургууль төгссөн оюутнуудыг авна гэд нэгдсэн герман зарласан байхгүй. Тэгээ манай тэр үеийн тэр жилийн гибийнхэн явцгаагаагүй бүгдээрээ мөйсийн анги хуваарлагдаад явсан. Тэгээ би тэр жилийн хугацаанд бол харин миний үзэл бодол өөрчлөгдөд нөгөө инженер болъё гэж исэн хүн нийгмийн яг тухайн үе бид нар чи яг шилжилтийн үе хүмүүд болсон байсан үе нөгөө картны бараан зогсдог байсан үе. Тэгээд яг тэрэндээ автагдаад би Монголд ирснийхаа дараа жилийн дотор бодол маань өөрчлөгдөд ер нь эдийн засаг гэдгийг суралцъя гэж бодсон. Яг тэгэхээр би яг дүүтэйгээ өөрийнхөө доотлын дүүтэйгээ хамт бид нар картын бараан зогсдог байсан. Арай биерхэн маань эргэтэй дүү. Тэгээд картын бараан зогсоол тэгэд нөгөө нэг сайхан зах зээлийн эдийн засагч ингээд ховчлцглаар зэрэг амьдрал сайжирчин гэсэн орлоготой болчихно гэсэн тэр нь байдаггүй. Яагаад болохгүй байгаа. Бүх юм өөрчлөгдсөн. Тэгээд ховчлцсан. Тэгсэн мөрчлөө нөгөөд үйлдвэрүүд нь ажиллахгүй ажиллаж чаддаггүй. Тэгээд юунда байдгийг гэсэн юм асуултанд хөтлөгдөөд би ер нь эдийн засгийн чиглэлээр сурыг гээд тэгээд тухайн үед гадаад хэлийг сураад эхэлсэн байсан учраас ерөөсөө олон улсын харилцаанд ороод тэндээ герман хэлээ сайжруулад тэгээд олон улсын эдийн засгаар нь сурж агаад германд очиж эдийн засгаар сурах гэсэн зорилго тавиад тэгээд Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны сургуулийг төгссөн дөө. Би одоо буруу санааг бол та баг 8-9 жилиг бас дахиад эргээд гадаадд Германд ч юм уу тийм өнгөрөөсөн шүү дээ. Тэр хугацаанд та ямар мэргэжлэр ерэн сурч байв? Тийм Монгол улсын их сургуулийг олон улсын харилцаагаар төгсчөөд тэр хугацаанд Германы засгийн газрын тэтгэлэг буюу Германы эрдэм солилцооны алба гэж байгууллагын шугамар тэтгэлэг аваад тэгээд тэнд материалаа өөрч тэтгэлээ авчаад сургуульд орсон Германд. Тэгээ Германд эдийн засгаар суралцсан. Тэгээд докторийн зэргийг хамгаалсан. Тэгээ бас тэр хугацаанд төгснөхийн дараа бас ажилласан. Тэгээд нэгэнт тэндээс Монголд өөрийнхөө зорилго маань нөгөө яагаад энэ эдийн засагч болохгүй байгаа, яагаад үйлдвэрлэлд нь ажиллахгүй гацчаад байгаа юм бэ гэсэн тийм асуулт өрөлдөж очсон учраас тэр асуултанд хариулт аваад тодорхой хэмжээгээр онлайн төвшингийн хариулт аваад тэгээ бас дадлагаа хийчээд тэгээд одоо энэ мэдсэн сурснаа Монголдо хэрэгжүүлэе гэж бодоод эргээд 9 жилийн дараа Монголд ирсэн. За эдийн засгийн төрөнд та асуулаа. Тэгээ яагаад болохгүй байгаа юм бэ гэдэг хариултыг авсан гэж. Яг үнэндээ яагаад болохгүй байсан юм? Та ямар хариулт олж авсан? Сонирхолтой юу л да. Би яг нөгөө Германд дөнгөж ирчээд эдийн засгийн онолуудыг үзсэн. Яг суур онолуудыг үзээд тэгсэн чинь үндсэн онолууд маань өөрөө хүний хүчин зүйлийг хүлд ач холбогдлогддоггүй. Одоо хөгжлийн гол хүчин зүйл нь үйлдвэрлэлийн гол хүчин зүйл нь бол одоо хөрөнгө, технологи, хөдөлмөр гэдэг. Хөдөлмөр нь өөрөө нөгөө цагаар тооцдог тий яг хүний дотоод мөн чанараар нь биш илүү гадаад одоо үйлдэлээр нь тооцдог тийм байсан. Тэгээд би багш дээр очиод багшаа энэ одоо үндсэн эдийн засгийн үндсэн урсгалууд бол одоо миний асуултанд авчирч Монголоос авчирсан асуултанд мань хариулахгүй байна. Тэгэхээр одоо би энэ байдлаар энэ чиглэлээр явах юм бол одоо сонирхолгүй байна надад тийм би судалгааныхаа ажлыг хүний хүчин зүйлийг харгалцсан онлайн төвшөнд аваачмаар байна гэд. Тэгээ тийм ч онолууд байдгийн байна. Эдийн засаг дотроо бас байна. Тэр байтугай бүр нэлээд хүлийн зөвшөөрсөн эдийн засагчид бас тэр чиглэлээр судалдаг юм байна гэд багштай хэлсэн чинь манай багш за хадагтаа инхзаяа гэж байгаа. За хадагтаа инхзаяа би таны одоо хүсэл эрмэлзлийг чинь маш их хүндэтгэж байна. Би өөрөө бол наад эдийн засгийн урсгалын чинь хүн бол биш. Онлын хүн бол биш. Гэхдээ би таныг дэмжиж
Аргачлалын хувьд бол дэмжих бах, агуулгын хувьд бол би таныг их дэмжиж чадахгүй. Та ер нь бол өөрөө үзтгэж явна штэ. Өөрөө тэр судалгааныхаа агуулгыг бол нэлээд урьдчилах хэрэгтэй болно штэ гэж хэлсэн. Тэгээд миний хувьд бол хүний хүчин зүйл одоо энэ эдийн засгийн хөгжилд ямар байдгийг илүү чухал сонирхолтой байсан учраас би тэрийг тгийж зөвшөөрөө. Тэгэл миний аян хэлсэн л дээ. Тэгэхдээ нөгөө эдийн хүний хүчин зүйлийг оруулж ирнэ гэдэг нь өөрөө салбар дундын судалгаа явуулах хэрэгтэй болж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл эдийн засгийн шинжлэх ухааныг сэтгэл зүйн шинжлэх ухаан буюу одоо хөдөлмөрийн психолог, хөдөлмөрийн сэтгэл зүйтэй холбох хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгээд тухайн үедээ нэлийн шинэлэг тооцогдож исэн одоо салбар дундын судалгаа хийж тэгээд өөрхөн докторийн зэргийг хамгаалсан байгаа. Тэгээд миний номыг бас Германы нэлээд нэр хүндтэй хэвлэлийн газар Спринга гэдэг хэвлэлийн газар байдгийн. Тэр бас хэвлүүлсэн миний докторийн ажлыг ном болгож хэвлүүлсэн. Одоо ч гэсэн бас Amazon дээр байдгийн штэ. Тийм үү? За. Нэгэнт хоёлаа хоёр орны гүүр гэж та их гоё юм ярьсан учраас би ялцчгүй таны одоо үүсгэн байгуулахад оролцож ирсэн одоо удирдах зөвлөлөөр нь ажиллаж байгаа Монгол Германы сургууль, технологийн сургуулийн талаар ярмаар санагдчихэв. Энэ сургуулийг бас байгуулах тийм амар байсан гэж би бодохгүй. Ухаандаа одоогоос 7-8 жилийн өмнө процесс эхэллээ шүү дээ. Тэгэхээр энэ сургуулийг та үүсгэн байгуулж явах үед ер нь юу тохиолдож ив? Герман сургуулийг л одоо Герман технологи одоо тэр эрдэм мэдлэгийг Монгол тавьчих гэдэг шүү. Анх 2011 оны сүүлээр Германы холбооны бүгд хамт Герман улсын канцлер хадагтай Ангела Меркель Монголд айлчлал хийсэн. Тэр үеэр мань хүнд тэр чинь манай улсад эдис баялагын салбар маань нэлийн одоо өндөр түвшинд хөгжих чиг хандлага гарчихсан. Гэтэ бид нар өөрсдөө бас сайн бэлтгэлгүй тийм байсан үү штэ. Тийм тэгээд тэн дээр болохоор манай тухайн улсын ерөнхийлөгч санал болгоод бид нар ингээд үндэснийхээ боловсон хүчинг олон улсын түвшинд бэлтмээр байна. Монгол хөрсөн дээр буусан сайн инженерийг бэлтмээр байна. Тийм учраас та нартай хамтарч ажиллая гэсэн саналыг өгсөн. Тэгээд тухайн үед хадагтай Меркель бол бид нар нэг судалж үзье. Тэгээ хариугаа өгье гэсэн. Тэгээ зарчмын үед судлаад үзэх одоо ажлыг эхлүүлсэн. Тэр үед хоёр улсын засгийн газраас хоёр тусад нь ажлын хэсэг байгуулагдсан. Нэг нь болохоор зэрэг Монгол улсын засгийн газрын ажлын хэсэг, нөгөөх нь холбооны бүгд хамт Герман улсын засгийн газрын ажлын хэсэг тусдаа явж байгаа. Тэгээ дараа нь нийлж хамтарч ажилласан. Тэгээ яг тэр ажлын хэсэг байгуулж авах үед Германы талаас над руу хандаад бид нар ингээ ажлын хэсэгтээ бас монгол хүнийг оруулмаар байна. Яагаад тэгэхээр монголоо мэддэг, германаа мэддэг. Тэгээд энэ салбарын энэ ялангуяа эрдэс баялагын салбарыг эдийн засагтай холбож ойлгож биднэрт бас бидний ажилд илүү их хувь нэмэр оруулж чадах хүн хэрэгтэй байна. Оролцооч гэсэн санал ирээд би тэр үед маш их баярлсан. Яагаад тэгэхээр өөрөө эдийн засагт хүний хүчин зүйлийг ач холбогдол өгж монгол хүнийг бэлтгэх, монгол хүнийг чадваржуулах чиглэлээр ажиллаж ирсэн учраас тэр саналыг дуртай явуулж аваад тэгээд тэр ажлын хэсэгт нь Германы талын ажлын хэсэгт нь эхлээд ажиллаад дараа нь хоёр улсын ажлын хэсэг нэгдээд нэгдсэн ажлын хэсэгт нь бас ажиллаад ингээд үүсгэн байгуулах багт нь орж ажилласан түүхтэй юм л да. Ер нь тэгвэл анхнаас нь одоо юу гэдгийг манайхаар бол нөгөө техник эдийн засгийн үндэслэл гэдэг үеэс нь шахуу ажилласан байна шүү дээ тий. Тэр нь гараачгүй байх уу? Ерөөсөө нэг санаа агаарт те ийм байж болох уу? Ийм сургууль ер нь хэрэгтэй юу? Хэрэгтэй бол ямар хэлбэртэй байх юм, ямар концепцтэй байх юм? Зүгээр цаасан дээр буугаачгүй. Ерөөсөө санаа байх үеэс нь ахуулаад тэрийг судалгаагаа хийгээд техник эдийн засгийн үндэслэлийг гаргаад тэгээд концепцийг боловсруулаад тэгээд үүсгэн байгуулах, бичиг цаасны боловсруулалтын оюулах ажил нь гараад тэгээд дараа нь үүсгэн албасаар үүсгэн байгуулалтын дараа нь багийн бүрдүүлэх, оюутнуудаа эхний оюутнуудаа шалгаж авах, байр савин бэлтгэл ерөөсө тэр чинь яг тэр ажлууд дээр ажиллаж ирсэн. Их сайхан үе. Бид их сайхан баг ажилласан. Германууд бол ямар сандаа энэ Монгол Германы технологийн их сургууль гэдэг энэ төсөл бол онцгой одоос одоо ивэлтэй юм онцгой ивэлтэй төсөл байх шиг байна. Цаанаасаа сонсроос дэмжиж авах шиг байна гэд хошигнжсэн байхгүй юу. Яг тэгэхээр бидний ажил хамтарсан тийм сургуулиуд Германы хувьд бол 5-6 жил бэлдэж ордог. Гэтэл бид нар жил бэлдээд орсон байхгүй юу. Та ер нь Монголын энэ баг дунд ерөнхий боловсролын асуудал дээр ер нь ямар бодолтой явдаг вэ? Танай сургууль яг энэ тал дээр ямар ажлууд хийж явж байна? Их сургуулийг анх Монгол Германы технологийн их сургуулийг анх концепцийг гаргаж байхдаа бид нар 3 том тулгуур багныг онцолж үзчихсэн. Энэ бол манай боловсролын тогтолцоонд өөрөө жишг тогтоог нэг талаасаа нөгөө талаасаа жишг тогтоогоо загвар болохоос гадна дэд боловсролын тогтолцоог шинжлэхэд тодорхой хэмжээний түлхэц үзүүлэг гэсэн юм шат агуулах гэдэг шат агуулах зорилготойгоо. Тэгээ энэ 3 тулгуур баг нь болохоор нэгдүгээрт олон улсын түвшингийн мэдлэгийг Монголын хөрсөн дээр буулгасан
сургууль Маш буюу судалгаа тийм Маш чухал. маш чухал. Эхнийх нь тэр. Хоёр дахь нь болохоор сургуулийн хичээл, сургалт, судалгаа нь бол бодит амьдралтай ойрхон буюу яг практик дээр суурилсан байх ёстой гэсэн энэ зарчим бол яг Германы инженерийн бэлтгэх одоо системийн зарчим л да. Өөрөөр хэлбэл оюутан үйлдвэр багш гэсэн энэ гурвалжилсан сая сургууль гэсэн энэ гурвалжилсан харилцаан дээр сургалт буюу судалгаа явах ёстой гэсэн. Энэ хоёр бодиттой нөгөө практик тийм. Ерөөсө бодиттой амьдрал дээр тухайн үйлдвэрийн ямар асуудалтай байна. Тэр асуудлыг л манай энэ оюутан шийдэж өгнө. Инженер хүн бол зөвхөн техникийн мэрэгжилтэй, техникийн мэдлэгтэй хүн биш. Энэ бол хүн гэдгийг онцолж гаргаж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн хүний өөрийнх нь мөн чанар нь ямар ах хэвээр. Инженер хүн бол хариуцлагатай, ёс зүйтэй, хийж байгаа зүйлдээ эзэн болсон. Ер нь хүн гэдгийг нь онцолж гаргаж өгч байгаа. Ийм одоо 3 дахь баг нөхгүй. Аж үйлдвэрийн салбарынхантай ярилцж хахад тэгж ярьсан юм. Манад ингээд оюутнууд 2 янз байна. Төгсөж ирж байгаа. Нэг нь болохоор зэрэг манай дотоодод төгссөн оюутнууд, нөгөөх нь гадаад төгссөн оюутнууд. Дотоод төгссөн оюутнууд нар болохоор Монголынхаа хөрсийг бол харьцангуй сайн мэднэ. Тасан цогцох чадвар сайтай. Тийм байна. Гэхдээ мэдлийн түвшин болохоор дэлхийн түвшнийх биш. Тийм учраас тэд нарт шинээр юм зааж хугацаа дахиж сурах гэдэг сурах хэрэгтэй болдог. Гадаадд яваад ирсэн оюутнууд нь болохоор дэлхийн түвшний мэдгийг бас эзэмшээд ирсэн. Гэхдээ тэрийг яаж Монгол хөрсөн дээр буулгаад Монголдоо яаж тэрийг хэрэгжүүлэх үү гэдэг тал дээр асуул. Хоёр төлөв шүү дээ. Тийм байна. Тийм байна гэсэн учраас яг Монгол Германы технологийн сургууль маань бол өөрөө Монголын хөрсөн дээр герман мэдлэгийг авчираад герман мэдлэг Монгол ухаан гэдэг урайтай байхгүй юу? Ухаан Монгол тийм ээ. Мэдлэг нь герман. Тэрийгээ бид нар монголжуулаад Монгол хөрсөн дээр буулгаж олон улсын мэдлэгийг, дэлхийн түвшний мэдлэгийг монголжуулаад тэгээд тэндээсээ шинэ бүтээлийг бий болгох, шинэ мэдлэгийг бий болгох. 7 жил өнгөрчлөө тийм байгуулагчнаас хойш. 7 жилийн дараа та эргээ харахад хичнээн оюутныг сургаж төгсгсөн байна. Ер нь нийт төгссөн оюутнуудын хичнээн хувь нь яг үндэснийхээ салбаруудад ажиллаж байна. 13 онд анхны эсэлд аваад 18 онд ихний төгсөлт болно шүү. Эхний төгсөлтөнд 12 хүүхэд төгссөн. Тэгээ 12 бол ажилтай. Яг л ерөөсөө шинэ маш том үзүүлэлт шүү дээ. Тийм шинэхэн одоо гарч ирсэн бод шиг бүгдийг аваад ажлын байртаа олцгаацсан. За тэгээд 19 онд бас 14-5 хүүхэд төгссөн. Бас бүгд ажилтай байгаа. Одоо ингээ 20 онд бас 3 дахь төгсөлт гарна. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ эхний хоёр төгсөлтүүд бол бүгдээрээ ажилтай. Тэдний нэлээд олон нь бол оюутлогоо төсөл дээр ажиллаж байгаа. Яг оюутлогоо компани дээр ч би оюутлогоо компанийн төслийг хэрэгжүүлж байгаа гадаадын болон дотоодын компаниудад ч бас ажиллаж байгаа хүмүүс байна. Та ашигт малтмал хэрэглэх газар зөвлөхөөр нэг хэсэг бас ажиллаж ирсэн. Тэр үедээ бас нэлээд олон ажлуудыг ялангуяа хүний нөөцтэй холбоотой ажлуудыг хийжэлээ шүү дээ. Тэр тухайга та нэг дурсаач. Манайх чинь 2005 он гэдэг чинь 2005-6 он үе байхгүй юу. Тэгээд эрс баялын салбар нь маш том сорилтыг өөр дээр авцсан. Тэгсэн мөртлөө хүний хүчин институцийн хувьд бол бэлэн байгаагүй. Тийм учраас гаднаас маш их мэдлэг шаардлагатай. Гэтэ тэрийг Монголынхаа хөрсөн дээр бас буулгах шаардлагатай. Тэр ажил аягүй нүсэр ажил байсан л да. Тэр маш сонирхолтой аш их мэдээллийг бид нар богино хугацаанд боловсруулж өөрийн болгох шаардлагатай байсан тийм сайхан төслүүд хэрэгжүүлсэн. Зөвхөн төсөл хөтөлбөр дээр биш улс орны хэмжээнд том зургаар нь харахаар бид нэр 1990 онд одоо 30 жилийн өмнө арчил гэдэг зүйлийг хийхдээ бид нар бэлтгэлтэй байж чадсан уу гэдэг асуудал руу орох гээд байна л. Одоо ингээ эргээ харахаар бид нар бол үнэндээ бэлтгэлгүй байсан юм шиг харагдаад байна. Та ер нь энэ арчлалын талаар ойлголтыг юу гэж боддог? Би арчлалыг 90-ад оноос хойш ажиглаад явж байхдаа яг үнэндээ тийм сайн ойлгож байгаагүй. Харин гүнзгий ер нь арчлал гэдэг чинь ямар концепцийн яаж ажилдгийг яг бодит амьдрал дээр яаж хэрэгждгийг гэдгийг бол холбооны бүтээмт Герман улсад очиж ажиллаж амьдарч байхдаа тий мэдэрсэн. Яг практик. Практик дээр тийм амьдралд арчлал гэдэг өөрөө
бид нар болохоор ихвчлэн тийм хийсвэр маягаар ойлголттой байх нь болно л доо. Тэгээ өдөр тутмын арчлал гэхээр та бид хоёр нэг шийдвэр гарах шаардлагатай байя гэж бодъё. Тэгэх юм бол хоёулаа биеийнхээ байр суурийг эхлээд илэрхийлэнтэй биеиндээ. Тэгээ тэрийг би таны оронд, та миний оронд өөрийгөө тавьж үзээд энэ хүний бодож байгаа өнцөг нь энэ юм байна. Энэ өнцгөөс бодоод миний зөв гол нь биш. Эсвэл тэр хүний буруудаа биш. Энэ өнцгөөс харж байгаа учраас энэ юм хүн ийм байр суурьтай байна гэдэг нь миний бодлоор ихний хамгийн чухал алхам. Өөрөөр хэлбэл бусдыг сонсож чадна гэдэг бол арчилтай байх. Хамгийн чухал одоо суурьдын нэг. Нэгдүгээр бусдыг ойлгоно. За тэгээд бусдыг сонсоод бусдын байр суурийг ойлгохдоо тэр хүнтэй мэтгэлцэж чадах хэрэгтэй. Мэтгэлцэхдээ ямар нэгэн байдлаар одоо сэтгэлийн хөөрлөөр биш харин шинжлэх ухаан дээр суурилсан, мэдлэг дээр суурилсан, фактн дээр суурилсан байдлаар мэтгэлцээд тэгээд мэтгэлцэх явцад харилцан хүндэтгэлтэй харьцаж байгаа учраас тэр маань би одоо нэгдмэл байр суурь дээр ойртох боломжтой гэсэн үг байхгүй. Өөрөөр хэлбэл байр суурийг илүү ойртуулах дээр анхаарлаа төвлөрүүлж мэтгэлцэж чадах юм бол ямар ч одоо 2 хүнч бай, 1000 хүнч бай, дундаас нь сайхан шийдэл гарч болдог. Тэгэхээр зэрэг сонсох, байр суурийг ойлгох, шинжлэх ухаанч факттайгаар мэтгэлцэх. За тэгээд аажмаар байр суурийг ойртуулах. Тэгээ нэгдсэн шийдэлд хүрэх. Тэрийг тэгээд нэгэн тал нэгдсэн шийдэлд хүрсэн бол тэрийг хамтраад хэрэгжүүлэх гэдэг. Тэгээд энэ бүхэн ч өөрөө яг арчилсан процессын нэг хэсэг байхгүй. Бид нар энэ бол өдөр тутмын арчлал. Энэ бол зөвхөн одоо улсын хуралд байж байгаа хүмүүстэй хамаатай биш, улсын хурлын хамаатай биш. Энэ бол бидний гэр бүлдэж хамаатай байж болно. Найз нөхдөд хамаач чадвар, амьдралын бизнестэй хамаатай нийгэм тэр хаяараа. 8 онд байна уу да? 8-аас 12 онд ч байна уу? Та ногоо нам дээр нэг хэсэг бас ажиллаж ирсэн. Ялангуяа намын хөгжил, бүтэц, загварчлалын тал дээр нэлээд олон ажлууд хийж исэн гэж би сонсч ирсэн. Монголд маань нийгмийн одоо энэ тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэхийн тулд шинэ бодлого хэрэгтэй юм байна. Ижил төстөө энэ чиглэлээр ажиллаж байгаа ижил төстөө бодолтой хүмүүсийг хайж ирж би явж байгаад одоо хүмүүстэй нэгдсэн л дээ. Иргэний холбоо байгуулсан хамтдаа. Тэр бол Монголд яг үндэ Монголын арчлалын түүхэнд анх удаага ингэж төрж цаанаасаа байглаасаа төрж гарч ирсэн өндөр зохион байгуулалттай иргэний одоо энтер байсан байхгүй. Тэгээ нам байгуулсан чи тухайн үед яг нөгөө иргэний үнэхээр анхны том төрсөн юм төрлөг байсан учраас нэлийн эрх баригчдад бас нэлийн тэгдүүлсэн юм шиг байна. Тэгээд бидний санал бодолтой нийлцсэн ямар нам байна. Тэгээд тэр ногоон үзэл, ногоон хөгжлийн юу бол Монгол улсад хамгийн их тохирсон учраас бид нар ногоон номд нэгдээд тэгээ ногоон номны дотроос нь бас шинжилэн зохион байгуулад тэгээд 2008 онд сонгуульд орж исэн байхгүй юу. Өнөөдөр Монголд одоо бас залуучуудад, оюутнуудад мэдлэг боловсрол олгож байгаа их дээд сургуулиуд төгсөөд гарсан хүмүүс нь 100% ажилтаа бол чадж гинүү үгүй юу гэдэг чинь өөрөө асуудал. Энэ тал дээр та ямар бодолтой явдаг? Ер нь яавал бид их чанартай боловсруулчин бэлтгэе? Хэд хэдэн асуудлууд байна. Хамгийн түрүүнд мэдээж тухайн боловсролын байгууллага буюу тухайн их дээд сургууль маань өөрөө засаглалын хувьд бие даасан байдал хангах нь бол бодлогын түвшинд өөрсдөө бодлогоо хэрэгжүүлээд явах боломжтой. Учир нь юу гэхээр зэрэг манай хөтөлбөрийнхээ агуулгыг бие дааж шийдэж чаддаг, төсвөө бие дааж шийдэж чаддаг тийм ээ. Тэгээд судалгааныхаа ажлуудыг чиглэлээ бие дааж шийдвэрлэдэг, боловсон хүчнээ бие дааж авдаг. Энэ бүх юм чинь өөрөө сургууль өөрөө олон улсын түвшинд буюу дэлхийн түвшинд магадлан итгэмжлэгдэх нэг шалгуур нь болдог байхгүй. Зөвхөн сургуулийн агуулгаас гадна бас засаглал өөр ордог. Тэгээ манай сургууль бол сая 2019 онд магадлан итгэмжлэл авсан. Германы Аквин гэдэг байгууллагын олон улсын магадлан итгэмжлэл авсан. Өөрөөр хэлбэл оюутнуудын маань диплом бол одоо Германд түлхэмжшүүлэгдсэн, дэлхийд түлхэмжшүүлэгдсэн. Хамгийн чухал юм шүү дээ. Энэ бол одоо бодиттой үр дүн байхгүй юу? Манай төгсөж байгаа оюутнууд чинь 2 гадаад хэлтэй сурдаг гэж байгаа шүү дээ. Тийм мэдээж англи хэл нь илүү хүчтэй. Тэгээ англи хэлээ тодорхой төвшөнд очингууд герман хэлтэй төгсөж байгаа. Тийм инженер төгсөж байгаа. Тэгэхээр хэл гэдэг өөрөө сэтгэлгээ. Тийм. Инженер хүн л учраас би инженерийнхаа юмыг хийж байгаа бол болоо явчлаа биш. Хэл бол одоо нөгөө орчин цагийн үед тархиа хөгжүүлэх бас их сайхан боломж шүү дээ. Яг тэгэхээр чи шинэ хэл сурах юм бол чиний тархи задарна. Дээрээс нь шинэ хэл сурах юм бол чи шинэ сэтгэлгээ, шинэ соёл, шинэ юмыг сурна. Тэгээ энийг харин өөрийн болгож монгол болгох нь бас аюу чухал. Тэгэхээр энийг холбож чадах нь маш чухал байхгүй юу? Өөрөлд нэг талаасаа гаднаасаа сурна, гэхдээ тэрийг өөрийн болгон сурна. Энэ зарчмын дээр
суурилсан дэд боловсролыг бид нар бий болгож чадах юм бол монгол хүнд бол чадвар нь байж байгаа. Бид нар монгол хүн бол ер нь бид нар ч гэсэн ингээд харж байна. Хаач явсан сайн явж чадж байгаа монголчууд их байна штэ. Тэгэхээр зэрэг бид нар харин энэ хүнээ бэлдэх ажил руугаа зохион байгуулалтад орж чадах юм бол маш сайхан үр дүнтэй. Дэд боловсролыг тогтолцоонд бол өөрөө ганцхан боловсролын яамны асуудал биш. Дэд боловсролын тогтолцоо бол яг үнэндээ засгийн газар тэр чигээрээ гишүүд болгоно оролцох ёстой. Тэгээд тэр нь одоо бүх оролцогч талуудын үйл хэрэг байх ёстой. Тэгэхээр эх 4 жилч гэдэг юм уу? Тэрний дараагийн жилүүдэд энэ эдийн засгийн одоо байгаа энэ платформ одоо энэ суурь нь өөрчлөгдөх баг. Жохон аль чиглэл рүүгээ яаж өөрчлөгдөх бол гэж та харж байна. Ирээдүйн ирж байгаа нэг ядаж 10 магадгүй 15 20 жил бол дандаа савлгаатай байна. COVID-19-ээр савлна, өөр бас нэг вирус гарч магадгүй, эсвэл технологийн өөрчлөгдөж шинэ юм орж ирээд дандаа савлгаанууд бий болно. Тэгэхээр монголчууд бид нар бол ийм савлгаатай буюу хаосын орчинд амьдрах юм одоо тасан зогцож одоо бэлдэх хэрэгтэй. Нэг талаасаа тэр, нөгөө талаасаа бид хүн төрөлхтний түүхэнд 4 хувьсгал байсан. Механикчсан хувьсгал, үйлдвэржилт буюу одоо автоматчилсан хувьсгал тийм ээ. Дараа нь болохоор зэрэг технологичсан хувьсгал. Одоо дижиталчлах хувьсгал руу хүн төрөлхтөд ороо явцсан. Тэглээ. Гэхдээ бид нар бас биеийнхээ хөө яана одоо болохгүй байлаа гэж бас айлгаад байх шаардлагагүй. Яг тэгэхээр зэрэг хүн төрөлхтний түүхэнд бол энэ хувьсгал болох болгонд мэдээж зарим хүмүүс ажилгүй болж исэн, зарим мэрэгжлүүд алга болж исэн. Гэхдээ энийгээ дагаад бас боломжууд гарч ирж исэн. Өөрөлдөл шинэ боломжууд, шинэ ажлын байр бий болж, шинэ мэрэгжлүүд бий болж исэн. Тийм учраас энэ дижитал одоо хувьсгалын үед бол 4-р хувьсгалын үед бол шинэ сайхан мэрэгжлүүд гарч ирнэ. Бид нар тэрэндээ л хүмүүсээ бэлдэх ёстой, монголчуудаа бэлдэх ёстой, залуучуудаа бэлдэх ёстой. Мэдээж зарим одоо жишээлбэл хөтлөн бодох бүртгэгч, хуульч эднэр бол шаардлага болоод очно. Яг тэгэхээр химэл оюун ухааны бүх асуудлыг шийдээ явчихна. Химэл оюун ухаантай харьцахын тулд цагаан толгойтой болох хэрэгтэй. Тийм ээ, дижитал цагаан толгойгоо ашиглах хэрэгтэй. Мөн химэл оюун ухаан юу хийж чадахгүй, тэрийг хийж чадах одоо ямар ур чадвар хэрэгтэй байна. Тэрийг бий болгох хэрэгтэй байхгүй. Тэр чинь химэл оюун ухаан бол ёс зүйтэй байж чадахгүй. Тийм үү? Ямар хийж байгаа ажилдаа тэгж одоо сэтгэл гаргана гэсэн тийм хурдхан байхгүй. Яг л өгөгдсөн даалгавар. Тийм, өгөгдсөн даалгаврыг л хийгээл орчихно. Мөн түнчлэн бүтээлч байдал нь ч гэсэн хязгаарлагдсан бол. Бид нар өөрөөр хэлэх юм бол үндэснийхээ нэг онцлог, сэтгэлгээний онцлогоо ашиглаж түн дээрээ тулгуурлаж цаашаа явах хэрэгтэй болоод байна шүү дээ. Тийм. За яг хүн талаас дээр. Тэгвэл салбар талаас аваад үзэх юм бол Монголд байгаа бусад улс орнд бараг байхгүй болчихсон их сайхан ахуй амьдрал байна шүү дээ. Тэр ахуй амьдрал бол эдийн засаг талаас ч гэсэн сонирхолтой болж эхэлнэ. Мөн жуулчлал талаас ч гэсэн сонирхолтой болж эхэлнэ. Эдийн засаг гэдэг нь одоо манай нүүдлийн амьдрал байна. Манай нүүдлийн амьдрал бол байгалийн, экологийн цэвэр бүтээгдэхүүн гаргаж чаддаг ийм циклтэй амьдрал шүү дээ. Одоо харин бас гажчих тал руугаа орох гээд л байна. Тэрийг бид нар бол цэврээр навж үлдэж чадах юм бол нэг талаасаа бид нар дэлхийд өрсөлдөх чадвартай бүтээгдэхүүн гаргах боломж байгаа. Тийм байна. Тэр нүүдлийнхаа ахуй амьдралаа их өндөр үнэтэйгээр өртөг нэмэн өртгийг нэлээд сайн шингээж чадаад ингээд боломж нь байна. Нөгөө талаасаа аялал жуулчлал нэгэн дэлхийд тэр нь ховордсон тэрийгэ хүсэж эхэлнэ. Нөгөө дижитал шилжилтийн үед бол одоо оюун ухаан, химэл оюун ухаан айхтар хөгжсөн юм чинь нөгөө байгальтайгаа ойрхон байх хүсэл. Энийг чулуу болгохын тулд бодлогоор зохион байгуулалтанд оруулж ижил бид нар бодлогоор маш сайн дэмжиж ижил одоо энэ шинэ эрен үртэй золгоно. Тэгэхээр нөгөө талаараа бид нар нөгөө эрдэмтэй боловсролтой хүмүүсийнхээ үгийг маш сайн сууж тэдний судалгаан дээр суурилж дараагийн бодлогуудаа боловсруулах ёстой л гэсэн санаа шүү дээ. Тийм. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг дуслаа. Танд их баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлэг төрөлцөж ирж их олон гоё санаануудыг ялангуяа энэ боловсролтой холбоотой асуудлууд дээр үнэтэй зөвлөгөө өгсөн танд их баярлалаа. Манай үзэгчид ч гэсэн бас их талархаж хүлээж авах байх гэж бодож байна. За ингээд үзэгчдээ өнөөдөр манай яг үндэ нэвтрүүлгийн дугаар үгээр дуусч байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочин Монгол Германы технологийн сургуулийн удирдах зөвлөлийн гишүүн, эдийн засгийн ухааны доктор профессор ЭНХЗАЯА оролцлоо. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзцгаая. Баяртай үзэгчдээ.